аймгийн иргэдийн хурлын шийдвэрээр 2016-аас 20 онд 20-оос 24 онд олон ухсаатан ясны өв соёл урлаг хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн хүрээнд бол олон ухсаатны бие тулгууд, бие тус өвийг хадгалах, мөн олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, авран хамгаалах, сэргээх ийм үйл ажиллагаа байхаас гадна олон улсад үндэсний хэмжээнд, бүсийн хэмжээнд энэ өв соёлоо түгээн дэлгэрүүлэх, соёлын аялал жуулчлалыг хөгжүүлэх ийм үндсэн зорилгод байж байгаа. Мөн энэний цаана соёл урлагийн салбарын хүний нөөцийг чадваржуулах, мөн хүний нөөцийг чадваржуулахтай холбоотойгоор хүний нөөцийн соёлын бие тус өвийг өвлөн уламжлагчдаа дэмжих, уран бүтээлчдээ дэмжих, хөгжүүлэх ийм үйл ажиллагаанууд бол энэ хөтөлбөрөөс гарч явж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бид нар бол энэ хөтөлбөр хэрэгжснээр Ховд аймгийн хэмжээнд яг соёлын бие болон бие тус өвийг өвлөн уламжлагчид нийтдээ 836 хүнийг цахим сан гаргаж бид нар бүртгэлжүүлсэн байна. Мөн улсын хэмжээнд бид нар төв хэвлэл хөдлөх дурсгалын тоолгыг зохион байгуулахад Ховд аймгийн хэмжээнд бид нар одоогийн байдлаар 7377 төв хэвлэл хөдлөх дурсгалууд маань бүртгэгдэж тоологдсон байгаа. Эндээсээ бид нэр 8 үл хөдлөх дурсгалуудаа сэргээн засварлаж хамгаалтанд авах ийм ажлуудыг соёлын төвөдтэйгээ хамтран зохион байгуулж, музейтэйгээ хамтран зохион байгуулж хийж тодорхой хэмжээнд аюулгүй байдалд хүргэх ийм ажлуудыг бол хийгээд явж байна.